Сайн мэцэн уу Элсэн инглишийн багш Аринт байна. Өнөөдрийн ээлжид зөвлөгөө хичээлээр боيو 198 дахь хичээлээр суургуу анхан шатны англи хэлтэй болон маш одоо дүнгэж англи хэл анхлан суралцж байгаа хүмүүст зориулсан нэг гоё зөвлөгөө хичээлийг хүргэж байна. Тэгэхээр хэрвээ та өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг хэрэгтэй байгаа зүйлийг ойлгуулахын тулд ямар өгүүлбэрийн бүтцээр ярьж болох вэ гэдэг маш гоё жишээ та бүхэнд танилцуулъя. Тэгэхээр I want гэдэг үгийг чийлээ авчих. I want гэдэг нь би хүсэж байна. Надаа ийм хэрэгтэй байна те. Ийм одоо би авах гэсэн юм а гэсэн утгатай. За араас нь юу хэрэгтэй байгаагаа хэлнэ. Тэгэхээр I want гэдэг үгэлбэр хэрэгтэй байгаа зүйлүүдтэй хэлнэ гэсэн үг. За тэгвэл жишээгээ бүгдээр харъя. Тэгэхээр анхлан суралцж байгаа хүмүүс бол зөвхөн нэг нэг үг маш цөөхөн үг мэддэг. Тэгэхээр энэ үгүүдэд ашиглаад яаж өгүүлбэрт оруулж бүгдээрээ одоо өөрийнхөө санааг ярэ болон бичгээр илэрхийлж сурах вэ гэдэг талаар сурч байгаа. За тэгвэл юу хүсэж байна гэхээр I want juice. Juice хэрэгтэй байна. Juice авъя гэх юм бол I want juice гэм тэ. I want ball гэх юм бол бөмбөг хэрэгтэй байна. Бөмбөг авъя гэсэн. I want burger гэвэл нөгөө бургер те бургер авъя иддэг бургер авъя бургер хэрэгтэй байна гэсэн. I want picture гэвэл надаа зураг хэрэгтэй байна зураг авъя гэсэн. I want english гэвэл би англи хэл одоо хэрэгтэй байна англи хэл хэрэгтэй байна гэсэн утгатай. За тэгэхээр энэ өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг би тийм хэрэгтэй нь би ийм авах гэсэн юм а гэхэд I want гэдэг энэ бүтцээр ярина. Тэгэхээр шууд I want in гэж хэлэхээр жоохон бүдүүлэг. Тэгэхээр энийг арай зөөлрүүлээд илдэг хүнээс юм хүсэж штэ тий. Тийм учраас араас нь please гэдэг үгийг нэмж хэлэх хэрэгтэй. Тэгэхээр I want juice гэхээр би juice авъя гэсэн үг штэ. Зүйс авъя болох уу гэсэн одоо илдэг хэлбэр лөө хэл арай зөөлөн байдлаар хүсэж байгаа юм чи. Тэргээ зөөлрүүлэхэд please гэдэг үгийг заавал хэлээрэй. Эсвэл thanks гэдэг үг байж болно. Please гэдэг нь тэх үг гэсэн үг те. Thanks гэхээр баярлалаа гэсэн. За тэгвэл хүсэж байгаа хэрэгтэй байгаа зүйлээ ингэж хэлдэг бол хэрэггүй хүсэхгүй байгаа зүйлээ үгүйсгэлийг юу гэж хэлдэг вэ гэхээр I do not don't гэдэг нь do not гэдгийн товчлол байгаа. Товчлсон хэлбэр I don't want араас нь юу хүсэхгүй байгаа гэдгээ чинь. За тэгэхээр өмнөх жишээн дээр авсан жишээгээ бүгдээрээ хэлж үзье. I don't want juice. Надад juice хэрэггүй. Би juice авахгүй гэсэн үг. I don't want ball. Надад бөмбөг хэрэггүй гэсэн үг, тэ. I don't want burger. Би бургер идэхгүй гэсэн үг, тэ. I don't want picture. Би зураг авахгүй, зураг хэрэггүй гэсэн үг. I don't want English гэхээр би англи хэл хэрэггүй гэсэн үг. За тийм хүмүүс байна уу англи хэл хэрэггүй. За тэгэхээр хүсэхгүй байгаа зүйлээ хэлж байгаа учраас би тэхгүй хэрэггүй гэж байгаа учраас араас нь бас арай илдэг тэ боловсон байх хэрэгтэй. Тэгэхээр санаагаа одоо дургуй болон дуртай юм илэрхийл дуртай юм авах хүс авахыг хүсэж байгаа зүйлээ хэлэхээр please thank you гэж хэлсэн бол авахгүй гэж хэлснээр дараа юм уу өмнө нь sorry эсвэл I'm sorry гэж хэлж бол тий. Тэгэхээр sorry I don't want juice гэвэл би juice авахгүй гэсэн үг тий. Тэгэхээр уучлаарай би juice авахгүй гэж байгаа. Уучлаарай гэсэн үгийг sorry I'm sorry гэж. Тэргүй шууд I don't want juice гэхээр жоохон хит шулуун юм жоохон бүдүүлэг болчихно. Би juice авахгүй тий. Тэгэхээр уучлаарай би juice авахгүй гэд тий. Илдгээр ингэж илэрхийлэхэд sorry I'm sorry гэдэг үгийг заавал хэлж байгаа. За тэгэхээр ямар ч байсан өөрийнхөө хэрэгтэй хүсэж байгаа зүйл болон өөрийнхөө хүсэхгүй хэрэггүй байгаа зүйлийг ингэж илэрхийлнэ. Энэ бол амьдралд болон яг англи хэл өөрийгөө илэрхийлж сурахад одоо маш хэрэгтэй зөвлөгөө байгаа. За тэгээ манайх beginner буюу англи хэлийг анхлан суралцж байгаа. Өмнө нь англи хэл сурж байсан ямар ч суурьгүй юм уу? Дөнгөж эхлүүлээд орхисон тийм хүмүүс зориулсан. Суурьгүй анхан шатны сургалт маань сар бүр нэг удаа эхлэлт авдаг. Тэгээ онлайнаар та англи хэлний суурь одоо маш сайн, тэ цэгцтэй, системтэй, маш өндөр хэрэглээтэй агуулгыг богино хугацаанд сураад зөв эхлэлээ тавья гэвэл манай анхан шатны суургуу анхан шатны сургалтанд одоо хамрагдараа бүртгүүлж хамрагдараа. Тэгэхээр суургуу анхан шатны сургалтаар та үг яаж унших вэ те
А ямар ч англи ийм үгнүүд тарлсан яаж тааж уншиж сурах уу арга барил суралцсан. А түүнээс гадна саянах шиг ийм санаагаа яриа болон бичгээр илэрхийлэхтэй уншиж сонсоод ойлгох аргуудыг үзнэ. За дүрэн бас анхан шатны дүрэн орно. Тэгэхээр энэ ярих сонсох унших бичих дүрм гэсэн агуулгыг нэг сарын дотор та эхлээ суура маш зөв тавьж аван. Тэгэхээр зөв эхлэл амжилтын тал гэж хэлдэг. Манай энэ бигинер сургалтын шинчлэгдсэн маш одоо төгс хувилбар буюу таныг англи хэл сурах минималист шин арга барилыг олгодог. Энэ сургалт бол маш богино хугацаанд өндөр үр дүн өгдөг. Тэгээд яг одоо бүртгэл явуулж байгаа. Та бүхэн амжиж бүртгээд нэг сарын дотор англи хэлний сууриа маш сайн тавиад GPS сургалт гэдгээрээ бол хүмүүс бол маш сайн мэддэг болсон. Тэгэхээр англи хэлний анхан шатны GPS сургалт гэдэг нь яг таны анхлаа англи хэл суралцж байгаа тэр замыг илүү шулуун эхлэлийн зөв одоо төөрөхгүй те GPS-тэй хүмүүс төөрдгөөтэй адилхан одоо зөв аргаар зөв арга барилаар зөв агуулгаа үзснээр богино хугацаанд маш өндөр үр дүн гардаг. Тэгэхээр буруу GPS-ээр буруу аргаар арга барилаар эхлэхэд маш их цаг үрдэг уламжлалт аргаар. Тэгвэл энэ шинэлэг минималист аргаар та маш богино хугацаанд одоо англи хэлний маш сайн суура тавих боломжийг бид олгож байгаа. Тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд бид нар бас маш олон одоо үн төлбөргүй юм зөвлөгөө хичээлүүд оруулдаг. Түүнээс гадна төлбөр бас 50% хямдралтай байгаа. Энэ хугацаанд та бүхэн амжиж бүртгүүлээрэ. Тэгээд та бүхэн тэгээ амжилт хүсье.